За нэр дэвшигч нарын бас одоо их хурлын гишүүн бол одоо нэг нутаг усны хүмүүс байвал бас одоо сонирхлын зөрчил тавиаж өөрөө бас татгалзан гарах болцшгүй юм хууль эрх зүйн асуудал хөндөгдөж байна. За тийм учраас нэр дэвшигч нараас та бүхэн төрсэн аймага нэгдүгээрт хэлээч, хоёрдугаарт төрсэн эцэг гихийн төрсэн аймгийг хэлж өгнө үү гэсэн нэг асуулт байна. За хоёрдугаарт миний хувьд бол таван нэр дэвшигчээс бол хоёр хүний тань. Нэг нь бол одоо давхар хоёр багш байгаа. 26 жилийн өмнө оюутан байхдаа хичээл заалгаж байсан. Тэгэхээр давхар хоёр багш багшаас улсын их хурлын энэ танхимд таны шав хичээл заалгаж байсан хэн гэдэг гишүүн байна вэ гэсэн ийм асуулт байна. За гишүүд бол яг хууль заагсан сонирхлын зөрчлөөс гадна ёс зүйн асуудал хөндөд байна л да. Өөрөөр хэлбэл одоо гэр бүлийн гишүүн хамаарл өхий хүн шүүгчээр ажиллаж байгаа тохиолдолд энэ шүүгч нарыг хянжих ёстой байгуулгад байх ёс суртахууны эрхтэй юу үгүй юу гэдэг асуудлаар хөндөд байгаа. Тэгэхээр энэ дээр ер нь одоо та бүхэн ямар бодолтой байна вэ гэсэн гурав дахь асуулт байна. За дөрөв дэх асуулт нь бид нар бол энэ хуульч гэдгийг бол эрх зүйч гэдгийг бол энэ ялгамжтай. За хуульч гэдэг бол илүү нарийн мэргэссэн шалгалт өгсөн. За яг одоо хууль эрх зүй тогтсон улсад бол тэр лоер гэдэг бол өмгөөлөгчийг л хэлдэг. Зөвхөн өмгөөлөгчийг хэлдэг. Эрх зүйчдийг хэлдэг үү? За тэр утгаараа эрх зүйчт нь хуульчтай хянах ийм шалгуурыг бусад улс оронд бол тавьдаггүй. Өөрөөр хэлбэл одоо хуульч буюу хуульчийн тусгай шалгалт өгөөд эрх гэрчилгээ авсан ийм хүнийг бол хуульчил хянах ёстой гэж үздэг. За энэ бол нэлээд нарийн шалгуур гэдэг нь өөрөө цаашаа бас өглөөрхтэй. Тэгэхээр би Хашбаатар Мянгамарцхан хоёр бол гүйцэтгэх ажлын чиглэлээр мэргэссэн ажиллаж байгаа ийм хүмүүс байгаа. За шүүгчнэр дээр бол гүйцэтгэх ажил хийх шалгах асуудал бол мэдээж гүйцэтгэх ажил хийх эрх хүхий байгууллагууд буюу авилгатай тэмцэх газар, цагдаа тагнуулын байгууллага эрх хэмжээнд хамаарна. Сахлахын ороо бол гүйцэтгэх ажил хийх эрхгүй. Өөрөөр хэлбэл одоо гэмтэргийн шин чанартай энэ одоо үйл ажиллагаанд гүйцэтгэх ажлын арга техникийг ашиглаж хийх байгууллага бол биш. Тэгэхээр энэ дээр та бүхэн өөрсдөө энэ одоо албан тушаал дээр та бүхний хувьд одоо сонирхлын зөрчил байна гэж харж байна уу гэсэн ийм асуулт байна. Баярлалаа. Хурд асуулт чинь бүх нэр төвчтэй асууж байна. За 84-с эхэл явж байна. 84 давхар 2 хөш. Цэвэн сүрэнгийн давхар 2 хөш. Я нэгдүгээр асуулт. Би 1965 онд Улаанбаатар хотод төрсэн. За миний аав Цэвэн Сүрэн Хинтэ аймгийн Нойролын суманд төрсэн. Тэгтээ төрмөгцөө Дорнт аймгийн Хүлэнбөр сум, энэ хоёр бол яг хил залгадаг Хүлэнбөр суманд айлд өргөгцсөн. За ийм хүн. Миний ээж болохоор Хинтэ аймгийн Баяндлгэр суманд төрсөн. Тэгтээ Хинтэ аймгийн Дархан суманд харьяалагдаж ингэж ирсэн. За ийм түүхтэй байна. За миний шавын хувьд
олон байж магадгүй. За инхэр гişүүн байна, Сухбаатар гişүүн байна, Бям цогт гişүүн байна. Өшөө би харвал. Тэ пүрүүд орж гişүүн. Гэтэ би пүрүүд орж гişүүний ангид хичээл орж байгаагүй ардналсад байгаа. Төрөө хамгийн ихэнд ярьсан баяр сайхан гişүүн байгаа гэж бодож байна. Лавта. За ийм л хариулт өгье да. За 85 ариун төвөө дөржих чиг ариун төвөө. А 83 за 83 ариун төвөө дөржих чиг ариун төвөө. За энэ хоёр гишүүний асуултанд хариулъя. За манай ээж аваар хоёулаа Ховт аймгийн хүмүүс байгаа. За хоёрдугаар асуултанд нь хамаарал бүхий итгэж шүүх хамаарал бүхэн итгээд шүүгчээр ажиллахыг юу гэж бодож байна гэсэн. За шүүхийн тухай хуулийн 98 дугаар зүйлийн 3-т за сахилгын орооны дарга гишүүд хамаарал бүхэн итгээд сахилгын хэрэгт холбогдсоод орох юм бол татгалзан гарах үүрэгтэй гэж бол заасан байгаа. А тэгэд энд нэмчлэхэд бол шүүхийн тухай хуулиар бол хамаарал бүхий этгээдэн шүүгчээр ажиллаж байгаа тохиолдолд сахилгын хорооны гишүүнээр бол нэр дэвшиж болохгүй, сахилгын гишүүнээр ажиллаж болохгүй гэсэн бол заалт байхгүй. Нөгөө талаараа шүүхийн тухай хуульд сахилгын хорооны гишүүн нь өөрийнхөө чиг үүрийг хэрэгжүүлэхдээ хараат бусаар хэрэгжүүлэх, ингээд юм бусад гишүүний хараат бус байдалд хүндэтгэлтэй хандна гэж заасан байгаа. Тэгэхээр нөлөөлөх одоо өөрийнх нь одоо юу одоо хамаарал бүхий этгээдэн шүүгчээр ажиллах юм бол одоо нөлөөлөх байх гэсэн заалт байна. Тэгэхээр бид нар бол сатгалзан гарах үүргээ бол биелүүлчин бус шүүгт орж ирлээ гэхэд ч юм бол энэ заалтынхаа дагуу үүргэжүүлсэн, хоригдсан энэ заалтынхаа дагуу бол хараат бус байдлаа бол алдах ямарч боломжгүй байгаа. Тэгэхээр энэ юм дээр бол нэгэнт шүүгч хуулиар хамаарал бүхий этгээдэн шүүгчээр ажиллах юм бол энэ бол бас юу хүн сахилгын хорооны гишүүнээр ажиллаж болохгүй гэсэн заалт байхгүй болохоор энд бол нэр дэвсэн байгаа. За эрхцөөч мэрэгчлэлээр ажиллаж байгаа хүн одоо бас болох уу гэж асуусан байна. Энэ хуулийн дээр бол эрхцөөч мэрэгчлээс 10-аас эрхцөөч мэрэгчлэр 10-аас дээш ажилласан хүн сахилгын хорооны гишүүд нэр дэвшиж болно гэсэн заалт байгаа. За баярлалаа. Манай Ховт аймгийн Чандман сум Ээж Ховт аймгийн Булган сум. Та Дүмбрэн Мэгмөр цэрэг. Айн дөрөв. За. Миний би Мэгмөр цэрэг Улаанбаатар хотын 1-р амарч газар төрсэн. Миний аав Ус аймгийн Завхан суманд төрсэн. Миний ээж Ус аймгийн Завхан суманд төрсэн. За 2-р асуултанд хариулъя. За гэр бүлийн хамаарал бүхий итгэхэд эрэгтэй юу талаар бодлоо хэлнэ үү? За миний бодлоор Монгол улсын иргэн үндсэн хуулиар заасан ажил мэргэжлийн чөлөөтэй сонгох эрхтэй байдаг. За аливаа ажил төрөл орж байгаа мэргэжлийн байгууллага орж байгаа улсууд хуулийн дагуу тодорхой тангараг өргөдөг. Хууль 9-ны дагуу ажиллах үүргээ хүлээдэг. Тийм учраас энэ шүүхийн тухай хуулиар хамаарал бүхий этгээд орж ирсэн тохиолдолд татгалзан гарах хууль өгсөн. Хуульчлал талаар хуульчилсан учраас энд асуудал үүссэн тохиолдолд эдгээр улсууд хуулийн дагуу татгалзан гараад үнэн шударгаар асуудал шийдэх ажиллах тийм бүрэн болцоотой гэж үзэж байна. За 3-р асуултын үед. За цагдаагийн байгууллага уу юу? Гэмтэрхтээ тэмцэхүүл ажиллагаанд ажиллаж байгаа алба багш нар бүгд эрхцөөч хуульч мэрэгчлэлтэй байдаг. Тийм учраас энэ шахалгын шүүхийн шахалгын хороонд ажиллах болцол шаардлагыг хангаж байгаа гэж үзэж байгаа. Хоёрдугаарт гүйцэтгэл ажил эрхэлж исэн байгууллагт ажиллаж исэн асуудал бол ямар нэгэн ашиг сонирхлын зөрчил гарахгүй. Тодорхой асуудалд үнэн зөв бодтой шударгаар ажиллах үүрэг хүлээж ажиллаж байгаа учраас энэ төрлийн мэрэгжлийг эзэмссэн асуудал бол давуу тал болж тодорхой асуудалд өөр өнцгөөс зөв өнцгөөс шударгаар ажиллах тэр бүрэн болцоог хангах чад болцоотой гэж үзэж байна. За хариулт дуслаа.
Хашхан баа Хашбаатар 85. За энэ хоёр гишүүн асуулт нарилъя. Миний Улаанбаатар хотод төрсэн. Абаяулга аймаг Ээж Чаранга аймгийнхаа. За эрхцүүчээр 1927 онд төгссөн. 2002 онд хуульчийн эрхцүүн байдлын тухай хууль батлагдсантай холбогдуулаад хуульчийн сонгож шалгаруулалтанд орж тэнцээд хуульчийн гэрчлэгээтэй. За өнөөс хойш хуульчаар ажиллаж байна. Хуульчаар түгэлзүүлсэн гэрчлэгээгээ. За гүйцэтгэх ажлын чиглэлээр мэрэгч ажиллаж исэн тухайд гүйцэтгэх ажил эрхэлдэг нэг 6 байгууллага байдаг. Энэ тусгай хуулиар зохицуулагддаг. За тухайн байгууллагад өөр өөрийн чигийн дагуу үйл ажиллагаа явуулдаг. За гүйцэтгэх ажил явуулахын тулд тусгай эрх олгодог. Тухайн байгууллагаас шилжсэн өөр ажил сэлэх юм бол эрхийг хаадаг. За тэр 6 байгууллагын 1000 гүйцэтгэх ажил эрхэлдэг залуучдын нэг айл миний бие шүүхийн тухай хууль заасан сонгон шалгуулалтын болцоо шаардлага хангасан гэж үзэж өөрийн нэрийг төвшүүлсэн байгаа. За энэ нь бол ямар нэгэн шүүхийн сахилгын хороонд очиход ямар нэгэн ашиг сонирхол хөндөгдөхгүй. За харин ч давуу байдал болж за миний сүүлийн 5 жил авилга ашиг сонирхлын зөрчлийн чиглэлээр бас дагнан ажиллаж байгаа учраас шүүхэд бас шинтгэл хийх нүүл ажиллагаанд бас салхиорж өөрийн мэдсэн туршлагаа бас хэрэгжүүлэхэд давуу байдал болох лоо гэж үзэж байна. Асуултанд хариулж дуслаа. За Монгол Улсын Үндсэн хуулийн 14-ийн 1-д хүнийг ажил мэргэжил